Хятад хүн чи өнөөдөр бусдын газар нутаг руу нэг л төө яв. За. Илүү хэрэггүй. Харь хүмүүс мэдээд хамар дундуур чинь татвал төөлүр өт мэт дуртаяа ухар. Тэ. Ухрахдаа төө биш, сөөм ухар. Маргааш дахиад төө яв. Дахиад татвал дахиад ухар. Тэ. Ухрахдаа төө биш, сөөм ухар. Тэ. Мэтчилэнгээр хязгааргүй явж тоогүй ухар. Ухрах явах болгонд чинь төө сөөмийн зөрөөгөөр бусдын газар нутаг хятадынх болно. Ой. Ямхаас бүрэлддэггүй, урт ч гэж үгүй, өргөн ч гэж үгүй. Монголын их нутаг ямхаас бүрэлдэнэ, дэлхий ч ямхаас бүрэлдэнэ. Хязгааргүй төө явж сөөм ухарсаар эрхэм хятад хүн чи нэг жарны дараа Монголыг, хоёр жарны дараа чөтгөр Оросыг, арван жарны дараа бүх дэлхийг хятад болгоно. Тэр цагт ганц нартай тэнгэр дор ганцхан хятад үндэстэн байх.